та бүхэн болон одоо технологийн захиалгаас зөвхөн хүсэж байгаа юм. За сүүлийн үед одоо Y generation гэж их ярьдаг боллоо. Энэ бол бичигддэг болсон байна. Шинэ үеийнхэн гоё. Тэгэхээр одоо энэ Y generation одоо X generation-ээс юугаар ялгаатай юм бэ? Ер нь Y generation-д яг юу хэлээд байна вэ? Эдгэртийг бол хэрхэн ажиллах ёстой вэ? Энэ талаар бас ойлголоо. За баярлалаа. За юуны өмнө энэ Ансалт Экспо 2018 гарах хэмжээ зохион байгуулагчдад болоод энэ хүрээцэн ирсэн олзорч тав энэ өдрийн мэд үзээ. За энэ асуултын хувьд ер нь хүн төрөлхтөй ингээд үсээ төвчөөд маш их замлыг ирсэн байдаг. Ер нь дотроо бол өөр өөрсдөө үндэсний соёл хэрэгжил гэж ярих. Цивилизац илэрхийлж авч байдаг. За энэ бол нэг зүйл зүйлүүд нэг адилхан ойлголтыг сүүлийн үед хүн судлаач нар хүний нөөцийн төрөлхтөний эрдэмтэн судлаач нар дэлхийд гаргаж тавиад байгаа. Юу гэхээр энэ генерацийн асуудал. Генерац болохоор үеийн үеэр доордоо болоод яваад байна гэсэн санааг яриад. Энэ сүүлийн үед бас та нар яаж хэвлэл бас дэлхийд даяараа одоо нэг даяарсан юм чи хэвлэл мэдээллийг амруулсан шүү. Тэгэхээр нэг сошиалэр одоо мэдээлэл хийсэн болохоор энийг кристалл хүмүүс ийм онцлогтой болоод за бүр сүүлдээ бол одоо рэмбаа гэж юм хүмүүс гараад солонгоо хүмүүс энэ хүмүүс бол одоо дэлхийг аврах гэж ирсэн энжелүүд юм гэсэн ийм юу гэдэг чиг анхуулах байх судлаач нар болохоор амжилттай судлаад байна. За миний хувьд бол та бүхэн одоо яг энэ чон ойлголтыг нэс хан 1920-30 он бол сайлент generation гэж ярьдаг. За энэ доор хүн судалгааны үр дүнүүд харах хэрэгтэй. Энэ банк санхүүгийн сектор гэдэг нэгэн судалгаа. Энэ доор нь бизнесийн байгууллага дээр хийсэн. Энэ судалгааг бол 2018 оны 3 сараас 5 сарын хугацаанд Монголын бизнесийн байгууллагуудыг хамруулж хийсэн. Хамтарсан судалгаа хамтарсан байгууллага PwC гэдэг байгууллага. Ер нь дэлхийдээ бол Deloitte, PwC гэсэн ийм аудитын том компаниуд байдаг. Тэрний саппорт Монголоос ажилладаг. Тэгээд манай үнэн зөв судалгааны projekт хамтарч ажилласан. Тэгээд яг энэ судалгаа бизнесийн байгууллагууд хэлж байгаа ажлыг хамруулаад насныхан демографийн параметр аваад тэгээд яг 1980-аас 2000 оны хооронд одоо энэ харагдаж байгаа бох тийм baby boom-ийн үеийн 45-аас 65 он X генерацууд 66-аас 80 он байлаа. Одоо яг тэгээд Y generation бол 1980-аас 2000 он байна. Тэгээд энэ генерацуудаараа өөр болчихжээ гэсэн. Яг нь өмнөх X генерац буюу энийг бол silver tsunami гэдэг юм л да. Энэ silver tsunami-гийн төлөөлөл бол ухаан би өөрөө байж. Тэгэхээр одоо манус ч юм бол нэг арай жоо өөр маяг. Тэгвэл дараагийн үед гараад ирсэн. Эний бизнесийн байгууллага хэдэн хувь нь ажиллаж гэнэ үү гэдээ үзсэн чинь яг X генерацууд нэг 12-оос 16 байна. Одоо банкн дээр бол бүр их цөөн байсан. 12% байсан. А үндсэн бизнесийн саппортаа болохоор нэг 16. Тэгэхээр ухааны энэ чинь нэг 20% дотроо байгаад байна гэсэн. Үлдсэн 80% нь болохоор Y generation ороод ирж байгаа. 1980-аас 2000 он төрсэн хүмүүс ороод. Тэгэхээр энэ генерац яагаад судлагдах бол орж ирэхгүй өнөөдөр хүний нөөцийн удирдлага гэдэг юм яриад яах вэ гэдгийг хэлчихэж байна. Ухааны хүний нөөцийн удирдлага чи өөрийн судалгааны объект нь байгууллага. Тэр байгууллага дээр чи хүн гэдэг нэг юм ухаантай ажиллаад байна. Тэгэхээр хүн гэдэг нэг ижилсүүлээд ингээд аваад үзэх юм бол нэг үеийнхэн нэг ийм нэг үе генерац нэг декад нэг 10 жил нэг 20 жил юм байна. Яг тэгвэр нь тэгэхээр банкн дээр бол өндөр болсон 85.4 байгаа. Тэр банкнд дандаа залуучуудаа ажилладаг. Тэгээд ерөнхийдөө бизнесийн байгууллага дээр бол энэ 80% байна гэж хэлсэн. Ойролцоогоор 81 болчихсон. Тэгэхээр энэ 81% яхаарахгүй бидний яг баялаг бүтээж байгаа нөгөө 80% тийм 80 яхаарахгүй шинэ генерац авчиж байна. Тэгэхээр өнөөдрийн тулгымсан асуудал гэвэл мөн судлаа ёстой асуудал мөн болсон.
Тэгээд энэ дээр нэг хэсэг судалгаа хийж үзсэн. Яг ирээдүйн энэ Z генерац одоо ороод ирсэн. Нэг 18 7-8 хүүхэд байгаа шүү дээ. Одоо ухааны эдгээр чинь 6 таа сургуульд ороод тэгээд дээд сургууль дээр төгсөөд юм уу төгсөөд ороод ирэхээр зэрэг өсөлт дээр төгсөөд ороод ирэхээр одоо орж ирээд байгаа. 1-2 нь орж ирээд. Энэ чинь нэг жоохон хөв байгаа. Нэг юм гэсэн. Тэгэхээр эдгээр ороод ирлээ. Тэгвэл эдгээр өмнөхийнх нь учрыг нь одоогүй гэж дараагийн үеийнх нь учрыг нь олох хэрэгтэй болоо. Танаас зүгээр өөрийнхөө гэрх болж байгаа юмдаа бодчих. Нэг ойлгомжгүй нэг хэднүүд байна. Тэгэхээр өнөөдөр байгууллагууд дээр бас ингэж байгаа. Асараа ажилласан нэг хэдэн тоо байна. 15-аас 20% биш тийм. Тэгээд өнөөдөр чинь өөрөөс сурсан чинь сошиал шинэ техникийн хурдаараа мөн зүйлсээрээ зорилгоороо ийм хүмүүсд ороод ирсэн болохоор энийг судлыг нэг хэдэн чиглэл гаргасан. За одоо тэр чиглэл нь ингээд генерацийг ойлгочлаа тийм. Чиглэл нь болохоор зэрэг ер нь эдний онцлог тодорхойлтыг дэлхийд даяараа ингээд амбицтай гэдэг. Энэ дандаа нэг эрэг өнцгөөс нь бичсэн шүү. Маань зөв амбицтай гэж дэхий амбицтай нь ч байна. Тэгэхээр энэ дандаа нэг эрэг өнцгийг нь зөвдөр тавьж байгаа бичсэн шүү. Суралцах чинь хүсэлтэй гэдэг. Энийг бас сонирхол болгосон зүж байна. Насан зохицох чадвартай гэдэг. Тэрхүү өөдөнтэй зүж байна. Тэгэхээр бидний байдлын дээр мөнгөтэй ажлын үеийн хатан зарвал үүсдэг. Өдөртлэн байнгын юм бодох урам дэм хэрэгтэй. Энэ нөхцөлтэй ажиллах хэрэгтэй байна. Тэгээд юу ажиллахгүй байгаа зүйл ямар ч эго нөхөн ихсээд өөрийгөө лаг гэж бодсон байдаг гэсэн. Урахасаар болоод би бүхэн суух гэж боддог юм шүү дээ. Баярлалаа шүү. Гэтэ юм шүү. Он жоохон юу шүү. 1980 оноос нь бол урд сэлбэр цунамигийн шин чанарыг басна. Өөр хатаргаа жоохон өөрөөс ягаацсан. 80 оноос нь бол одоо Y generation яг зөвхөн тэр хөдөлгөөн болж чадахгүй. Яг сэлбэр цунам болж. За тэгээд ажлыг маш бүтээмж байлдаа үнэн шалмаар гаргаж байна. Өндөр мэдрэмжтэй андаа сайнуудыг үзэж байна. Үжис бистэй шүү дээ. Энэ бас эдийн бас юм болж. Өнөөс нь бол нэрвэж шүү дээ. За тэгээд амттай дуус хавтаа болж байна. Тэгээд бид нар эдрийг чинь байна. Тэгэхээр би ингэсэн олон чиглэлээр судалгаа хийгээд чиглэл тодорхойлсон. Ер нь энэ хүмүүсийн өсөлт тэмүүлэл хэрэгцээ зорилго хэрэгтэй юм байна. Яг тэгвэл энэ хүний нөөцийн удирдлагыг судлах хугацаанд бол юу гэж үзсэн бэ гэхээр судалгааны үр дүнд дуртай ажиллаа хийж байгаа хүн хамгийн өндөр бүтээмжтэй гэсэн. Одоо байгууллагын аваргууд чемпионууд гэдэгээс гараад ирсэн. Энэ жилийн авраг гэдэг одоо шинэ жилээр шагнуулж байгаа шүү дээ. Тэр хүмүүсийн ихэнх нь дандаа ажилдаа дуртай хүмүүс. Дургүй юм бол хүн арга байдаг. Ийм энгийн ойлголт. Тэгэхээр хүсэл тэмүүлэл хэрэгцээ сонирхол гарцаа байхгүй. Энэ судалгааны чиглэл болж байгаа энэ вайн биш. Хоёр дахь нь бол ажил амьдралын баланс. Өнөөдөр дэлхийд даяар ер нь одоо Forbes-ийн тэр өөр одоо олон улсын хүний нөөцийн судалгааны институтчдад ялгаахгүй HR-ын тренд гэж боддог. Сүүлийн 3 жилийн трендүүд бол дандаа ажил амьдралын баланс. Ажил амьдралын баланс сүүлийн ажил амьдралын баланс бүр нэг интеграц гэж нэг болсон. Ажиллаад байгаа юм уу? Амьдраад байгаа юм уу? Ижилхэн юм чинь нөхцөл ялгаагүй болгоцсон. Ийм чиглэл нь амгаалаад байдаг. Ялангуяа та нарын эрхэлдэг жижиг дунд бизнес дээр бол яг ийм шүү. Ажил амьдралын нэгдэл шүү. Өөр юм байхгүй. Тэгэхээр дараа нь бол дижитал технологи. За энэ үеийнхний одоо онцлог.
Одоо шинэ ухаан мань мэтийн юмнууд бол энэ дижитал дээр нөгөөдөлийг үүсэхгүй байгаа байхгүй. Тэгэхээр одоо яг энэ дээр бол яг харахгүй юм байгаад байгаа. Дараа нь идэвхжүүлэлт идээшүүлэлт байгаа. Тэгэхээр идээшүүлэлт гэдэг нь болохоор би хүмүүс хүний нөөцийн хувьд манайхан бас ингэж ярьдаг. Хүмүүсийг тогтоон барих гэдэг гэж ярьдаг. Энэ үгэнд нь би жоохон бас юу гэдэг эрчим муутай үг. Тогтдоггүй хүмүүсийг тогтоох гэдэг юм шиг байна. Тэгэхээр бид нар байгууллага бол ухаан ийм хүн идээшдэг юм л байгууллага байх хэрэгтэй тийм. Бодлого зөв, бизнесийн загвар зөв, концепц зөв, зөв үзэл баримталтай, айтаахан хүн удирдах эвдүүтэй жижиг дунд дарга нар ажилладаг. Энэ нормалны байгууллага байх юм бол хүн идээшдэг. Ухаан одоо нөгөө зан сайтай айлд хүн болгоом цугладаг. Замг сайтай уусна загас шарахад цугладаг гэсэн энэ ухаан гэсэн. Дараа нь болохоор карьер хөгжил бол энэ юу байгаа даа. Энэ залуучууд өөрсдөө маш их амбицтай гэж түрүүн гарсан тийм. Тэгэхээр энэ амбиц нь болохоор одоо урдаас нь ингээд тэрийг эсэргүүцээд байх биш, үгүйсгээд байх биш. Тэр залуучдыг ойлгох хэрэгтэй хэвээр. Амбиц буруу шүү дээ, муу шүү дээ. Сайн. Харин бид нар өөрсдөө нэг амбиц аяgur дагдаг байсан. Өмнөх тэр Silver Tsunami, Baby Boom-ийн үед даглаа гэдээ яасан. Юу сайн болсон. Тийм үстэй. Одооны залуучууд тэр амбицтай байрыг бид нар амбицаар нь хөтөлж хөгжүүлж болох байхгүй чиглүүлж. Тэгэхээр ухаан энэ карьер мань хөгжил гэдгийг бид нар хуучны босоо карьераар биш одоо орчин үед бол Пифагорын теорем гэж ярьж байгаа. Тэргээр явах хэрэгтэй. Одоо нөгөө юугаар ингээд алсуурхан зорилго руугаа явсан алсуурхан ийм карьерээр байх хэрэгтэй. Хөндлөн карьер байх хэрэгтэй гэсэн санаа хэлдэг. Дараа нь тасралтгүй суралцах. 6 бол эднэрийн үндсэн юу нөр. Үндсэн одоо чиглэл бодлого чиглэл нэр. Why generation. Яг л баян сурна гэж бодож байгаа хүмүүс. Ажил дээр нэг жоохон ингээд юмаа хийгээд ингээд гайгүй дадаад ирэхээр зэрэг өөдөж эхэлдэг. За одоо миний ажил сонирхол болчихлоо. Яг шинээр сурах юм байх болчихлоо. Өөр дэшээ хөдөлт юм лөө. Айтайхан юм сонирхолтой ажил хийх юм лөө. Ингээд угаасаа ингээд юу яагаад юм шамбагнаад ондог юм бол. Тэгэхээр ухаан тасралтгүй суралцах одоо тэр байнгын суралцах, байнгын сайжруулалт хийх энэ нөгөө одоо суралцагч хамт олон байгууллага байх, инновац хийх, байнгын сайжруулалт одоо continuous improvement гэж ярьдаг ш. Бодвол кейсинг гэж ярьдаг. Энийг хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ чиглэлээр судлаа. Дараа нь дургу удирдах арга барил юу вэ? Энэ хаант аягүй хэрэгтэй. Дургу удирдах арга барил удирдах л яваад байна. Ойлгомжтой. За ийм 7 чиглэлээр судалсан. За эхлээд одоо судалгааны үр дүнгуудын шууд таныг танилцуул явууч. Олон юм байл. За дараагийн слайд маань гарч байна. За хамгийн ихнийх нь гарсангүй өсөрч шиг боллоо. Ажил амьдралын балансын өмнө нэг хүсэл тэмүүлэл гэж нэг юм байх хэрэгтэй да. Сэгдсэн. За тэгвэл хүсэл тэмүүлэл гэдгийг би хэлээд өгч. Ер нь бол түрүүний хэлсэн бэ. Үнэн хүсэл тэмүүлэлээр энэ ажлыг хийж гэнэ үү гэдэг л асуудал байна. Тэрийг монголоор орчуулах юм бол дуртай ажиллаа хий гэсэн үг. Одоо монголоор яриад монголоор орчуулдаг болчиход шүү дээ. Ийм л болчиход байгаа бид. Энийг заавалчгүй ингэж тайлбарлаж хэлж өгдөг болчиход байгаа байхгүй. Уг нь яг хэлхэл юм бол тэр нь тарих руу нэг тасгал орчдөг үг байх хэрэгтэй тийм. Тэгэхээр Эйнштейний хэлсэн нэг үгийг л сануулчих болчихно. Түүнээ бичсэн захиална. Нэг хөө дуртай ажиллаа хийгэрэй л бичсэн. Ухаантай бодсон байгаа байхгүй. Тэрийг одоо бид нар өөрсдөө тарихаар ингэ шүүх гэл хэрэггүй байхгүй. Тэгэхээр ажилчтай авахдаа та нар яах вэ гэхээр ярилцлаган дээр чи энэ ажлыг хийх үнэн хүсэл тэмүүлэл байна уу тийм. Энийг судалгааны үр дүнгээр 89% гарсан юм. Нөгөөдөлж. Тэгэхээр why-ийнхэн болохоор дандаа тэр боддог байх юм шиг. Бид нар болохоор нэг бундаг даргархаал явуулсан нөгөөдөлчин бол дуртай ажиллаа хайгаал явуулдаг байх. Тэр 5 байгууллага сольж ийн гэж энэ ч дуртай ажиллаа хайгаал явуулдаг. Мөнхийн эргэлхийлж явж тийм. За дараа нь болохоор ажил амьдралын баланс. Энийг бол ухаан нь одоо 60% нь бол ажил амьдралын баланс гэж байна. Би тэгээ нүгэн энэ дээр нэг товчхон мэдээлэл хэлэхэд манай бизнесийн байгууллагын
Монголын бас бизнесийн багийнхан хятад очоод Tencent гэж группийнхэнд уулзсан байсан. Тэгээд надад нэг сони юм ирсэн. Гэсэн би болохоор нэг ажил амьдралын баланс, ажил амьдралын нэгдэл болсон одоо work life integration гэж ярьдаг байхгүй юу? Дэлхийд даяар бол. Тэгэхээр ийм интеграцид орчоод байна. Хүний ажил амьдрал хоёр интеграцид орчоод байна гэсэн нөгөө хэд чинь надад ирээд хэлсэн. Багш таны нөгөө хэлээдсэн ажил амьдралын интеграц хятад хийчих. Tencent группийн яасан гэхэл Tencent групп та нар мэдгүй бол WeChat гэхэр мэдэн дээ. WeChat. Одоо хятад орн бол WeChat-аар л явж байна юм л. Тийм ээ. Банк гэхгүй шүү дээ яг үүндээ бол. Хоол идсэн ч WeChat л шүү дээ. Тэгэхээр Tencent яаж яана гэхээр өндөр 2 юм өндөр байшин барьцсан. 20 давхрын дээр ингээд нийлүүлсэн. Тэр дээр яаж яана гэхээр нөгөө ажиллаж байгаа төслийн багийнхан болохоор 3-аараа юм уу 5-аараа юм шамраг бүтцээ. Тэгээд яаж яана гэхээр хоорондоо нөгөө ажиллаа хийхдээ спортын зааланд орчихсон. Фитнес хийгээл. Тэгээд уруулаа нээж кофе уугаар ажиллаа яриад тоглоод байгаа юм уу? Ажиллаад байгаа юм уу? Амьдраад байгаа юм уу? Эсвэл манайхаар бол нөгөө спортын юу хийгээд байгаа юм уу те? Ялгахгүй. За ингэж ажил амьдралын нэг л ерөөсөө тэр. За дараагийн байна. За би товчхон юунуудыг хэлээд ирээ. маш товчхон хэлцээ дараагийнхаа асуулт байна тийм. Уг нь би энд хариулаад байгаа л гэж бодоод байгаа. Яаж энэ дараа? Гэхдээ хэлээрээ багш минь наадах чинь дэмий юм байна гэж